Кристина Ноблийн хүүхдийн төлөө сангийн үйл ажиллагааг дэмжигч Британи орсон суугчид Монголын зорилттой бүлгийн хүүхдүүдэд зориулж жил бүр хүмүүнлийн арга хэмжээ хандив цуглуулах үйл ажиллагааг зохион байгуулдаг. Энэ жилийн арга хэмжээ өнгөрсөн бием гарагт амжилттай боллоо. Монгол хүүхдүүд эмзэг бүлгийнхэнд зориулж хандив арга хэмжээг санаачлан зохион байгуулагч Их Британий иргэн Жаклин Прайс Кристан Ноблийн хүүхдийн сангаар дамжуулж Улаанбаатар хотын 7 дүүргийн 1 эмзэг зорилттой бүлгийн хүүхдүүдэд туслах зорилгоор 19 жилдээ хөрөнгө босгох үйл ажиллагаа зохион байгуулсан нь өнгөрсөн бямгарагт Английн Barton on Sea хэмээх газар зохиогдлоо. За энэ өдрийн арга хэмжээс нийтдээ 1336 паунд босгож чадсан бөгөөд Жаклин болон Кристан Нобл сангийн хамт олон 2020 онд Монгол очихдоо өмнө болон дараа дараа хандив арга хэмжээндээс цугларсан хандвар зорилттой бүлгийн айлуудад бүрэн тавилгатай Монгол гэр худалдан авч хандвуулахаар зорж байна. 2-р жилдээ оролцож байна. Тэгээд энд оролцох болгондоо одоо өөрийнхөө зурсан одоо ил захидлуудыг зараад тэр орлогын энэ санд одоо хандвуулдаг бөгөөд бас өнөөдөр мас баяртай байна. Ягагтвэл өөрийнхөө уран бүтээлийг зараад одоо тэрнээсээ бас өөрийнхөө хувь нэмрийг тодорхой хэмжээгээр оруулсандаа баяртай байна. Монголын хүүхдүүд бүгдээрээ нь Монголынхаа хүүхдүүдэд эрүүл их аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөө. За ингээд бид нар өнөөдөр Кристан Нобл сангийн Монголын эмзэг дохтын бүлгийн хүүхдүүдэд зориулсан үйл ажиллагаанд ирэн оролцож байна. Тэгээд энэ үйл ажиллагаанд урьсан жакета баярлалаа. Манай намадх төв сандлын хамт олон энэ үйл ажиллагааг дэмжиж айдгаа өргөж оролцлоо. За энэ хүү сайн санаат Британи иргэний үйл ажиллагааг Британи дахь монголчууд 2011 оноос хойш дэмжин оролцсон байна. За энэ жилийн хандив арга хэмжээний үеэр олон үйл ажиллагаа зохион байгуулагдаж, Eurotravel компанийн Их Британи дахь төлөөлөгч Ташмаа Монгол руу аялах таатай боломжийн талаар мэдээлэл танилцуулах хийсэн бол зураач Илбэг Заяа өөрийн бүтээлүүдэд борлуулж орлогынхоо 30%-ийг тусламжийн ажиллагаанд хандуулжээ. Их Британи иргэн Жаклин Прайс болон түүний хамтрагчид нийтдээ 100 гаруй хүүхдэд сар бүр тогтмол мөнгөн тусламж өгүүлж байгаа бөгөөд нэг хүүхдийг дунд 10 жил орчим ивэн тэтгдэг байна. Түүнчлэн жилдээ дунджаар 1000 орчим монгол хүүхэд энэ сурингаас голдуу Британичуудын цуглуулж хандуулсан хэрэгцээтэй зүйлийг хүлээж авдгаас гадна Монголдо эмчилгээ үйлчилгээ авах боломжгүй өвчтөе хүүхдүүдэд гадаадын томоохон эмнэлгүүдэд хандаж үнгүй эмчилгээ авах болон замын зардлыг нь төлж өгөх зэргээр тусалж иржээ. Лондон хотын G Studio-д мэдээлэл ирүүллээ.